Монголчуудын орон нутгийн мэдээ нь өдөр бүр 15, 16, 17, 18 цагуудад үзэгч та бүхэнд хүрэх болно. Мэдээ мэдээллийн модерч телевизийн үзэгч та бүхэнд Монгол улсад болж байгаа бүхэл цагийн мэдээллийг үнэн бодитоор төргөн шуурхай хүргэх болно. Учир нь бид 21 аймгийн хамгийн шилдэг телевиз үйлтэй хамтарч орон нутгад болж байгаа үйл явдлын мэдээ мэдээллийг өгөх юм. Манай телевизийн улсын хурал засгийн газрын мэдээ, хууль тогтоомж, төсөл хөтөлбөрүүдийн мэдээг орой бүр 19:21 цагуудаас үзэгч та бүхэнд хүргэх болно. Иргэн үзэгч та бүхэн 15 цагаас Гинтгид орнод Супатер Дорногов Голсонгор Төв аймгийн мэдээллийг зөвхөн модерч телевизээс бүтэн авч үзэх боломжтой юм. Орон нутгийн мэдээллийн нэгдсэн баазыг модерч телевизэд бүрдүүлж байна. Үзэгч та бүхэн модерч телевизээр Монгол орон даяар болж буй үйл явдлыг бүлээн амж үзэх боломжтой боллоо. Модерч телевиз Монгол орны 21 аймаг 330 сүмд болж байгаа үйл явдлын мэдээллийг цагаар дэлгэрэнгүй төгсөөр хаалт болно.